Энэ оны 1-р сараас төрөөс иргэд рүү чиглэсэн үйл ажиллагааг хялбарчлах бүртгэл мэдээллийг ил тод нээлттэй түргэн шуурхаа болгох зорилгоор харилцаа холбоо мэдээллийн технологийн газар болон үндэсний дата төвийн Монгол инженерүүд төрийн мэдээлэл солилцооны хор системийг ажиллуулж эхэлсэн. Тэгвэл өнөөдөр Монгол улсын түүхэнд төрийн дижитал үйлчилгээний суурь хэмээн тодор бичигдэж байгаа хор системийг салбартаа тэргүүлэгч Голомт банкны хамтуулан бизнесийн байгууллагуудаас анхудаа үйлчилгээнд нэвтрүүллээ. Банкн дээр ирээд хуруугаа уншуулаад түүх машин дээр авч байгаа бүх мэдээллийг авах боломжтой болчихсон. Тэгэхээр энэ маань нөгөө талаас нь маш их хэмжээний бас зардал хэмжиж байгаа. Тэгэхээр зардал гэдэг нь гурван талд очиж байгаа. А мэдээж төрийн байгууллагад очинд хоёрдугаарт бас бизнес байгуул. Гэхдээ хамгийн гол асуудал бол иргэн дээр очиж байгаа. Тэгэхээр энгийнээр хэлэх юм бол жишээлбэл цалингийн зээл байна л да. Цалингийн зээлийг авахд тодорхой хэмжээний 6-8 материал бүрдүүлдэг бүх банкнд. Тэр энэ 6-8 материалын ихэнх нь буюу 80-90% нь төрөөс авах мэдээлэл үүдэг. Түүх машинаас эсвэл төрийн тодорхой хэмжээний үйлчилгээний байгууллагаас очиж авах мэдээлэл байдаг. Тэгэхээр иргэн одоо тэр материалыг цуглуулах шаардлагагүйгээр банкн дээр шууд ирээд авчих боломжтой гэсэн. Нэгдүгээрт одоо тухайлах юм бол орон сууцны зээл авахд 10 материал шаардлага байсан бол одоо 4 материалыг өөрсдөө бүрдүүлэх 6 материалыг нь төрөөс авчих. Ягаад гэвэл төр өөрөө бүх иргэдийн мэдээлэл төр хадгалагдчихжээ. Цалингийн зээл гэдэг тийм ажилч цалин за цалин авахта зээл авт. Энэ зээлний одоо 7 материал бүрдүүлэх үү энэний бас мөн адил 5-ыг нь л одоо төрөөс шууд банк ихэд авах болцоо бүрдчихэж байгаа гэсэн. Гэхмэчлэнээр үүний цаана бол маш хэмжээний цаасны хэмжээлт гарна гэдэгт. Хоёрдоорт бол маш хэмжээний нөгөө төлдөг байсан иргэдэс төлдөг байсан мөнгө төлөгдөхөө болж эхэлж байгаа. Төрийн мэдээлэл солилцооны хор систем нэвтрснээр тухайн мэдээллийг байгууллага хооронд шуурхаа солилцох боломж бүрдэж байгаа бөгөөд тогтсон нэг мэдээллийн формат протоколыг мөрдөж ажиллах юм. Шатаралтгаар бусад одоо банк санхүүгийн байгууллагууд, за хувийн хөгжлийн байгууллагууд, мөн өөр холбооны операторууд, за гол нь бас төрийн байгуул, төрийн одоо үйлчлэх үйлчлэг байгууллагууд маань энэ систем рүү холбогдож, за иргэдээс тэр одоо нэгтэг одоо лавлага баримт бичиг цаасаар шаарддаг тэр одоо зүйлүүд бол устж үгүй болно гэж одоо үзэж байгаа. Цахим засаглал гэдэг манай улс маань өөрөө хөгжүүлэх гэдэг нэлээд одоо хугацааг бол өнгөрүүллээ. Өөний үндсэн бүрэлдэхүүн хэдийн хэсэг байдаг. Тэрний нэг маань өөрөө бол төрийн байгуулт хоорондын мэдээлэл солилцох, төрөөс иргэндээ нөгөө мэдээллийг үйлчлэх үзүүлэх. Хамгийн гол нөгөө орхигдсан асуудал нь төрөөс хувийн хвшлийн байгууллагад мэдээлэл солилцох мэдээлэл үзүүлэх гэдэг хэсэг маань орхигдсан. Тэрийг өнөөдөр өөрөө манай төрийн мэдээлэл солилцох хурц систем нь хувийн хвшлийн байгуулт боломж олгож байгаа гэдгээр давуу талтай. Товчхондоо нэг ширхэгч бичүүрэнд бүрдүүлэхгүйгээр зөвхөн хурууны хийгээ уншуулад Голомт банкны харилцагч болж шинээр данс, карт нээлгэх, цалингийн зээл авах зэрэг банкны бүх төрлийн үйлчилгээг авах боломжтой болж байна гэсэн үг юм. Ангиснэр ажилласаа чөлөө авч хэдэн өдрөөр лавлагаа тодорхойлт хөөцөлдөж цаг хугацаа алддах шаардлагагүйгээр банкны бүх төрлийн үйлчилгээг хамгийн богино хугацаанд авах боломжийг төрийн мэдээлэл солилцооны хурц системийн хүү олгодог юм.